сайн байна уу? Энд маш их юм байна. Өнөөдөр та бүхэндээ талхлахын талаар хэлье гэж утсан юм. Тэгээд замдаа талхах хэцүү байсан ч гэсэн талхах ёстой болдог байгаа бид нар. Тэгээд энэ нь тийм амархан бас биш л дээ. За шаштрын дээд 16:34-35 хэлье. Эцэн сайн учир түүнд талхал өргөхтөн. Учир нь түүний хайр инрэл үрдэх. Тэгээд бидний авралын бурхан бурхнаа бидний авраач таны ариун нэрн талархлыг таны магтаал дотор алдрыг өрхөр бидний цуглуулж үндтэндээ цөлөөлж өгөөч гэж хэлэхтэн гжилж байна. Тэр энэ дээр зарим хүмүүс сэтгэлдээ Иесус сэтгэгээ зарим хүмүүс ингээд өвчин нэгдрэх хэрэгтэй гэж бодсон. Тэгсэн чинь өвчин нэгдгээгүй гэд хэлдэг байгаа. Тэгээд тэрнээсээ болоод 2-3 хүн одоо хард төвтнийхэн хүмүүс идэхгүй насварсанаас болоод Иесус итгэхээр болчихсон хүмүүсийг бас юм мэднэ. Тэр бол маш харамсалтай байгаа. Яг бол тэр Иесус итгэсэн тэр хүмүүс нь болохоор ингээд дээшээг бурхны бурхан дээр очиж байгаа юм. Шинэ дээр очиж байгаа юм. Тэгэхээр доошоо үхэлд тушаадах хэрэгтэй байхад тэр Иесусийн явчаар ингээд дээшээ явагцсан тий. Тэгээд биний аврагч нь Иесус гэдэг юм шиг мартаж болохгүй. Тэгээд үнэхээр хэцүү үед талархах амархан юусаа байдаггүй. Тийм учраас талархлыг би талархлын хичээл гэж хүүхдүүдэд баг багтан заадаг байсан. Тэгээ хоорондоо зодолтой ч юм уу ингээд хэцүү манах баднартай болохоор тийм үе байсан л да. Нилээ хэдэн жил юм уу. Одоо бол том болсон нэг хоорондоо зодолтой байхгүй улам хайрлаа би ингээд хүндэтгэж байж сурчсан баг. Тэгэхэд ингээд талархал ихлүүлдэг байсан. За талархаараа гээд яг уралцсан хэцүү явах үед нь. Тэгэхээр багыл хүчээр хийж байгаа юм шиг хүн арах юм бол ямар буруу юм хийж байна чи гэж надад бол хэлж уралхаар тийм үе байсан л да. Тэгээд хамгийн түрүүнд ахтаадаа ч юм уу дүүтэдээ талархаал амартай нүдтэй хиндэ талархгүй гэдээ дууралдаг байсан жоохон багтаа цүүлдээ тэгээд дадлагдаж дадлагч усмаа талархаад эхэлдэг тэгээд зодтолдог ахтаадаа баярлалаа ч гэдэг юм уу те энэ намайг цогсон тэгтэл би нэг уучлаж ин би түн талархаж чинь гэдэг юм тэгэх байдлаар залбирсараа сүүлдээ тэр зодтолдох хоорондоо би энэ нэг шүргөөцөлт нь бол багассан тэгээд аливаа хэцүү зүйл хүртэл талархаж ирсэн магад жишээл түгжээнд хүртэл талархаж ирсэн. Тэгээд тэгэл усал агаар болоход бол амд үлдсэндээ талархаж байсан. Усал агаар болсон ямар муу юм бай та хамгаалахгүй яасан бэ гэж бурхан дуурлахаас илүү харин ч үхэхгүй байсан бол та намайг амдруулсан байх гэж талархаж байсан. Тэгэхээр альва зүйлд манай гэр тулгаа орсон байсан чинь талархаад усад юм цэвэрлжсэн чинь хүмүүс та нар яагаад тийм тайван байгаа юм бэ гэж асууж байсан. Тэгээд өчнөө бурханд үлддэг мөртлөө танаа тулгаа орсон байгаатайг зарим хүмүүс шоорж байсан. Тэгээд тэр үед нөгөө хүүхдүүд мань харин ч тайван заримдаа ингээд зүгээр л юм болдог тий энэ хүн ягаад нүдэн цараага байгаад зүгээр л болсон байдаг гин үл хүлцэнтэй болоогүй бид нар одоо өрөглөө дотор өгсөн ч юм уу тэрнээс болж болоогүй зүгээр л одоо энэ хулгай болсон байсан гэтээ эзэн энэс илүү хангана эцтэй бидний сайн сайхны төлөө уучраас гэтгсэн харин ч 7 өдөр дотор бүгд хуучин байсан алдагдсан юм асай л үе юмор өрөөгдсөн байж байгаа тэгэхээр ялангуяа хаата дотны үнэ алдах изүүлсэн алдах асуул агаар болох хэцүү үедэд нөгөө багаас нь талархаж сурах юм бол маш чухал байгаа. Талархлын цэцлэгийг хийгээд сурчгаар жижиг зүйлдээ талархаж сурчгаар том зүйлүүд дээр ирэхэд буюу зовлон хэцүү цаг үед ирэх талархын дасгал бол яарахгүй талархах явдал нь хурдыг нөгөөч нэрвэлдэг төтгөт байр суурь тавьж өгдөггүй тийм бас байгаа. Тийм учраас хэцүү үедтэй бас эзэн талархаад аварсанд нь талархаад тэгээд өнгөрсөн он жилүүдэд нь талархаад ч юм хайртай дотны хүмүүсээ тэгээд явах явдал бол маш чухал аа. Хэцүүлтэй тийм учраас багасаа эхлэл залбирах явдал их чухал. Тэгэхээр эзэн сайн учир түн талархал өргөтүүн гэж. Учир нь түүний хайр инрэл үрдэх аа гэж. Тэр үнэхээр түүний хайр инрэл үрдэх. Энэ амьдрал гэдэг бол төр зургийн зүйл. Аливаа бүх зүйл төр зург мөнхийн амийн хажуудын нь юу ч биш юм аа гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. 2 Коринт 4:15. Учир нь бүх юмс та нарын төлөө байдаг лээ. Энэ нь нэгүсэл болон олон хүнд нимгдэж бурханд алдар хийгээд талархлыг бэлхлэхээр өргөхийн тулд юм. Тэгэхээр учир нь бүх юмс та нарын төлөө гэж байна. Бидний төлөө үнэхээр бүхэн бүгдийг хийсэн ба. Тэг нэгүсэл нь улам их болох үед бид олон хүмүүсийг улам босгон байгуулдаг байгаа. Тэр үед бурханы алдарт өгдөж улам талархлыг бэлхлэх юм. Тэгэхээр энэ бүхлээс арах юм бол ер нь бол талархлыг анхааралтай өргөх явдал бол одоо анхааралтай гэхээс илүү байнгын өргөж сурах явдал бол маш чухал байна. Тэгэхээр энэ бүх зүйлийг яг хэцүү байгаа хүмүүст зориулж би илүү хийж авах шиг байна.
хүн ингээд баяртай байх үед талрах хамгийн амархан байдаг л дөө. Эзэн талрах үргээ та энэ намайг эдгэрсэнд баярлалаа. Одоо намайг ажилтаа болгосонд баярлалаа. Намайг чөлөөлсөнд баярлалаа. Одоо тэ бийз гарсанд баярлалаа гэх. А гэтэл яг нөгөө хүсчээсэн юм маань болохгүй байх үед талрахыг хөдлөмөрч хэлдэг. Жишээлбэл би ингээд ажилд орох гээд яг орно гэжсэн ажил маань орохгүй ингээд хаалга хатаад эзэн би тань талрах чинь энэ хаалгыг хааж өгсөнд баярлалаа гэд залбирчээсэн. А тэгээд хэцүү осол даарахад энэ миний үр хөвгүүдийг хамгаалж амьд үлдээж өгсөн баярлалаа гэл. Гэх мэтлэн олон зүйлүүдийг талархах сурах явдал маш чухал байгаа. Тэгэхээр би талархлын төсөлтэйг маш олон жил хөвгүүдтэйгээ хийсэн. Өдөр болгон хийдэг байсан. А сүүлдээ өөр нь библ уншлаг болоод библ уншлаг болон одоо бүхний үг судалт тэгээд талархлын төсөл болж хувирсан байгаа. Тийм учраас та бүхний чсэн бас өдөр болгон бүхний үгтээс танилцаж бас хүүхдүүдтэй бас энэ талархлыг хийлгэж юундээ талархж байна гэж асуух хэрэгтэй. Эзэн намайг одоо үнэхээр намайг бүтээсэн баярлалаа гэж манай баг хүүхд маш их залбирдаг. Намайг энэ дэлхий дээр төрүүлсэнд баярлалаа гэж залбирдаг байгаа. Тэгэхээр хамартаа нүдэндээ чихэнтэй гэж анхандаа бол би талархлыг маш ингэ детал хийдэг юмсан бол одоо бол өдөр болгон төр өдөр юу болсон талархах бүх зүйлдээ талархдаг болсон байгаа шүү. За танд баярлалаа.